хамбацганы өрхөн мэдээч та бүхний өдрийн амгалан гайлдахяа 2021 оны 3 дугаар сарын 23 механизмар гэргийг өргөж байна мэдээний ихэнд ковид-19 нөхцөл байдлын тухай тоор интгдэ. Аа 24-нд Америк цосото ковид-19-ийн тахал нэг зээнс хоош яг 1 дэлхийн хоцон өнгөрч байна. За энэ хугацаанд нийт 29 сая 865 мянган орчим хүн халдвар авсан итгэрэс 542880 хүн насрсима. За бидний өрөөг 3 өдрийн хугацаанд за тухайлбал 3-р сарын 20-нд 20-ний бям гарагт нийт халдვрийн тохиолдол 55285 насорсон хүмүүс нь 783 байсан бол нэм гараг 3-р сарын 21-нд нийт халдვрийн тохиолдол 33645 насорсон хүмүүс нь 433 бажээ. Харин очгорд 3-р сарын 22-ний даваа гарагт нийт халдварын тохиолдол 50,584, 985 мөсөнтө 593 байсан юм. Джон Савкиншигсргол Абиосар мэдээлжээ. Америкчд ч оссод татлаажул дэхэлснээс хойш буюу 20 оны 12-р сарын 14-өөс хойш нийт 126 сая тон вакцины хийсэн гэдэг тооцоо гарсан байна. Харин Америкнц улсад бүрэн вакцин тарогдсон буюу хоёр тон вакцин хэлгэсэн нийтө 44 орчим сая хүн байна. За энэ тоо болоод Америкийн нийт хүн амын 13.5% эзлэнэ гэдэг ийм бас тооцоо гарсан байна. Одоогийн байдлаар Америкнц улсад Moderna, Pfizer болон Johnson & Johnson гурван компаний вакциныг хийж байгаа. За тэгвэл өдгөө AstraZeneca компани Америкнц улсад мөн одоо вакцин ашиглаж эхлэх зөвшөөрлөх хүсч байгаа гэдэг ийм бас мэдээ гарчээ. Өчигдөр Дава гарагт AstraZeneca компани American Sources болон өмнөд Америкийн зарим орнд явуулсан туршилтын дүн саралсан байна. Замикнц ус улсад тохиолбол нийт 32 мянга орчим хүн одоо туршилтанд оролцсон. Туршилтын ерөнхий дүнгээр энэ оо компанины вакцины 79 хувийн үр ашигтай ковид-19-ийг хамгаалт болно гэдэг ийм дүн гараад байна юм аа. За энэ хөө одоо компани туршилтын дүнгээ зарлахны дараагаар American Sources улсын ирүүлэмдийн отал асуудал эргэлсэн төрлийн байгууллагаас энэ компани тушилтын дүнд одоо эргэлзээтэй хандж байгаа тох бай. Мэдээлэл өнөөдөр гаргаад байна. За тухайлбал тос компани одоо танилцуулсан энэхүү тушилтын дүн бол одоо хэт хуучирсан. За энэхүү тушилтын дүнг одоо баримтч шийдвэр авах балон зү гэсэн утга өхий мэдээлэл хийгэд байна. За Дашиндуурд хад Азиа Зэка компаниг Максим болоо Европын аль бонь нэг улсуудад баг баг гоо хэлэм таг улс ор байгаа. Өнөөдрийн байдлаар 30 гаруй хүн одоо тос компаний вакцинд хандцын дараагаар цоц буйгнах. За ийм эм одоо эмнгийн олмаас насралсан эх хүү одоо эргүүдийг мөрдөн байцааж байгаа. За гисэн гэдэг олоуч одоо Европ ёолбооны арилындын эрх бүхий байгууллагаас тос компаний вакциныг одоо аюулгүй цаашид одоо ашиглаж болно гэдэг ийм шивтер гаргаад байна. Зөв Европын томоохон орнууд AstraZeneca компаний вакциныг ол одоо түр хугацаар хөргөлсөн ий эн шийдвэр гаргаад байсан боловч Родби албаоны эрх хөхийн байгууллага эрх хөхийн вакциныг одоо аюулгүй гэсэн алсын талаар тос компани вакциныг дахин ашиглаж эхлэхэд одоо шийдэтэй байна. За энэ хөө Америкны улсад дөрөвдөг одоо вакцины хууль дөрвүү Астразенака компани өтгөө одоо зөвшөөрөхс чинь магадгүй байна. За ФТ байгууллага энэ компани одоо вакцин ямар байсан уу хандаж зөвшөөрөл олох ёсог шийдвэр нь бас олон нийтийн аюулгүй байдлыг татсан шийдвэр байх болно. Тэгэхээр өнөөдөр даваа гараг болон өнөөдөр олон нийтийн анхаарал Колорадо мужийн Баулдер гээд хотын зүг хандаад байна. Өчигдөр за орон нотгийн цагаар 3 цагийн бүдэс хойш 3 цагийн орчимд буутаа итгээд автомат бага зөвсгөлсөн итгээл хүнсний дэлгүүрт одоо орж одмор одоо дэлгүүрт үйлчлүүлж байсан хүмүүс рүү гал нясны олмос 10 хүний одоо амьнас үүсгэн харамсалтай үйл явдал боллоо. За энэхүү 10 хүний дотор мөн одоо хэргийн газар дуудлагаар очисон цагдаагийн албаа багтаж байна. Өнөөдөрглөө цагдаагийн газараас хийсэн одоо хэвлийн багцлын уяар энэхүү хэргийг үйлдэлсэн сэжигтэн этгээдийн нэр овойг одоо мэдээллиг олон нийтэд танилцуулсан юм а. За энэ хэргийг бол 21 настай Ахмад Али Аливи Алиса гэх нөхөр үйлдэлсэн байна. За энэ нөхөр баяжлагд туйда сумны шаргалтад баяжлагдсан өмдөг төрөгдсөн боловч өнөөдрийн байдлаар Имлгээс гарч одоо 20 цаа саад тулах төв рүү гүйдэж байгаа тухай мэдээлсэн юм а. За энэ нөхөр болол урд нь 2018 онд мөн одоо гент хэрэг шижиглэгдэн байршлагддаж байсан улмаар үйлцэн хэрэгтэй тургуул төснөр одоо ялцсан мултарч байсан гэдэг мэдээ гарч байна. За өчигдрийн халдлагдаад амь үргэдэсэн хүмүүсийн овог нэрийг мөн одоо өнөөдөр зарлаад байна. За нийт 10 хүн амь үргэдэсэн 20-65 насны одоо хүмүүс Бага зингээт хамгийн залуу нь 20 настай, хамгийн одоо ахмад настай бол 65 настай хүн энэ хөө одоо гимд итгэдэгийн галт цомонд оногдож амнасаа цаг усаар алдсан байна. За таахын аргагүй шл энэ хөө болдер гээд хотон одоо тосхон болов л денротос холгүй ойрлцоо байгаа. За ивэн суурын байна. За денротод бол манай монголчууд бас чөөнгөө олшин суудаг юм одоо бүс нутгаар юм а. Сачитринг инхөө алдлаг бол Кин Суперс гэх өнгөний дэлгүүрт болсон байна. За энэ газрын зэрэг дээрс үзвэл үндсэндээ энэ одоо Builders гээх хотод хоёр ч одоо юм салбар Кин Суперс байгаа. За тэдгээрийн одоо энэ салбар боёо Table Mesa Drive гээх одоо хаяг дээр байдаг Кин Суперс гээх хүнсний дэлгүүрт энхөө одоо алдлаг болсон юм байна. За байл дэрийн зөвлөлтөй автомат буугар зөвсөүлэн одоо хүнсний дэлгүүрт орж Арон хүний амин төрсөн энэ одоо этгээд ямар сэдлийн олмас гимтергийг үйлцсэн эсгэн тодорхой босог юм аа. Хэргийг мөдөн бацааг ажиллагаа өргөлдөж байна. За энэ хөө цус алдахтай холбоотойгоор өнгөлөгчо байдын дөнгөс хэвлийн баграл зорд мэдгэл хийгээд байна. За өнгөлөгчо байдын болов одоо конгресс ханджаа галцвсгийн хувьд яралтай батлан гаргая. Нэг ялангуяа байлтааны зорилттой өндөр хүчин чадалтай галцвсгийн одоо бүрэн хориглох энэ хуулийг яралтай батлан гаргах цаг болж байна гэсэн The Senate should immediately pass. Let me say it again. The United States Senate, I hope some are listening, should immediately pass the two House passed bills that close loopholes in the background check system. These are bills that receive votes of both Republicans and Democrats in the House. This is not, it should not be a partisan issue. This is an American issue. It will save lives, American lives. We have to act. We should also ban assault weapons in the process. Өйтөх нь харж байгаа Америкэнц улсад хамгийн өндөр улс төрдөг сэдвүүдийн нэг бол яг харагд байгаа гал зэвсэгтэй холбоотой сэдэв бага. За сүүлийн одоо хэдэн жилийн турш Америкэнц улсад энгийн иргэдэг одоо мал хуймит одоо хомгорлон буудаж алдаг ийм хэрэг одоо маш олон давтамжтай гарч холсон. Тухайлбал сүүлийн одоо 7 өнгийн дотор үнсэндэ 2 удаагийн одоо масс шутинг буюу олонний одоо хамгаалагдсан буудаж алсан хэрэг гараад байна. За үүний өмнөх нь одоо Жорж Эмож улсад мөнгө одоо 8 хүний ажлын байрны дээр нь буудаж алсан. Эдгээр нь 6 хүний одоо Аз одоо эмгэгтэй хүмүүс байсан гэдэг. Ийм бас зэвсэгтэй гарсан байгаа. За энэ удаа ч мэн ялгаагүй Америк зүүн улсын одоо хууль тогтоох байгууллага Конгрессийн төвшөнд гал зүсгийн хяналтын тухай, background check-ийг одоо чангалах тухай, байл дэрийн зорилттой гал зүсгийн одоо хөшлөг тухай ийм яриа хэлцэл эдгс наажлаг ашиглахын тодорхой болж байгаа олонч гарах үр дүн нь бас олон нэгтэргэц төрөлсөр байгаа ма. За драгийн хэсэгт системс чекд аль бо тоош мэдээ байна. За бид охин мэдж байгаа татрын альднаас нийт 90 сая гаруй хүнд системс чекийг одоо дансны гоолгол болон цаасан чекер илгээд дууссан байна. За хамгийн сүүлд 3 сарын 17-нд хоёр дахь одоо мөнгө олголтыг хийсэн болол маргааш буюу 3 сарын 24-нд гуйтах удаагийн мөнгө олголтыг хийнэ гэдэг Ийм одоо хуварийг татварын албанаас олон нийтэд зарлсан байна. Тийм учраас хэрвээ та мөнгө хараахан авч амжаагүй бол маргааш 3-р сарын 24 нь шууд дансны гооหลวงар мөнгө орж ирэх юм боломжтой байна. А хэрвээ мөнгөө дансны гооหลวงар бос шууд ангаар авддаг хүмүүст цаасан чек болон мөн дебет карт хэлгээ хаялаа 3-р сарын 15-нд эхэлсэн одоо үлжиж байгаа. Цаашдаа ч бас энэ хөдөлж идэвхтэй үлжилнэ гэж Таตรี албанаас мэдээсэн байна. За эдгээр шууднгаар одоо мөнгө хавлэж байгаа хүмүүсийг одоо шууднгийн айлд ирж байгаа захиа згтлуудыг одоо нэг бүрхсэн шалгаж үзэх. За сурталчилгааны материалд одоо андууч хаяхгүй байхыг таตรี албанаас сануулсан байна. За ийм хөө 1.9 тэрлэн долларын өртөгтэй Steam's хуулийг одоо Батлан гаргаж дөнгөсөн цагаан ордын энэ хөө амжилттай урамшиж дахин 3 тэрлэн долларын өртөгтэй эдийн засгийн тэтгэх дэд бүтцийг одоо хөгжлийг хангах оต хоолын төслийг санаачж байгаа тухай, аа, боловсруулж байгаа тухай, цагаан ордын яас нэрний олцлыг хөссөн их суулж мэдээлсэн байнамаа. За энэхүү мэдээлэл өчигдөр анх байгаа нь Нью-Йорк Тайм соннд гаргаад тавьсан байна. Энэхүү Job Aid-ныг тодтолтой одоо 3 тэрлэн орчим долларын одоо өртөг бүхий авраг том төсөл нь одоо үндсэндээ 2 эс хэд тухаж болохоор байна. За эхний эсэг бол дэд бүтцийн хөгжлийг хангах гэж байгаа. За үүнд мэдээж зам гүүр бариха, засварлах ажил байна үүни дээр нэмэгдэт хамгийн чухал нь одоо байгаль дэх эрт ч юм уу чиг нөөэн эрчим хүчийг одоо төлхөө хөвжүүлэх тухайлбал Америк, Цус, Осын газрын утгын одоо бүрэн одоо хамарсан цахилгаан машины цэвнгэлэх дэд бүтцийг одоо цогцоор барьж байгуулах ийм одоо ажилд төлхөө анхаарал хандуулна гэсэн ийм асуу мэдээ байна. Төслийн хоёрдугаар хэсэг нийгэм эдийн засгийн одоо тулгунтсан асуудлуудыг шийдвэрлэх, ард иргэдийн амьдралыг шууд этгсэн ажлуудыг санхүүжүүлнэ гэж туссан байна. За эдгээрээс Олны Ангараалд татчиха 3 чиглэл байгаа. Эдгээрийн 1-дваар та Community College-ийг өнгө олох гэсэн залт орсон байна. За энэ залт бол ерөнглөгч Job Aid-ийн сонголын амлалтуудын нэг бол яг аарах юм аа. 2-дваар та Preschool бо юу? Сургуулийн өмнөх насны боловсролыг одоо альбиасны ерөнхий боловсролын сургуулийн төвцөнд даруул тооцох. А 3-дваар та Pet Family Library бо юу? Гэр бүлийн стандарт чат авсан нөхцөлд чалантай чөлөө олгох тухай ийм одоо залтыг хуулчиж өгөхор тусгсан байна. Отоогийн байдлаар энэхүү төслийг одоо боловсруулах эхний шатанда явагдаж байгаа. Авдыасаар заалаагүй юм төсөл юм аа. Цаашдаа өнөөдөр гарахаа мэдээллүүдийг таахын өдрөд тутмын мэдээгээр шуурхай мэдээлсээр болно. Мэдээний төсгөлд ивэн тгэчийн точ мэдээг таахын өргүйе. Замерик нцөлсөс аанкад үйл ажиллагаа эхэлжсэн онго онлайн сургалтын төв нөдгөө дэлхийн 20 гаруй орнд үйл ажиллагааг тогтмол явуулж байна. Улмаар энэхүү одоо өнөө хондлын сургалтын төвийн 1 жилийн удахгүй тохиох гэж байна. За тус онлайн сургуулийн төв маань одоо айн баяра тохиолдол болон 3 4 сард бүртгүүлсэн бүх хүүхдүүдийн аа сургуулийн төлөв бүрээс 5 долларыг цайн үйлсийн айн зарцуулахаар шийдсэн байна. За угны онлайн сургуулийн төвийн Монгол хэл болон Монгол ахви зан санхлын сургуулийн одоо бүх төвшнөд бүртгэлээ одоо эхэлсэн байна. За тус сургуулийн төвийн үйл ажиллагаатай холбоотой, сургуультай холбоотой, аа бүртгэлтэй холбоотой мэдээллийг 415 685 76 86 гэсэн очсноос тавхан авч авах юм байна. Өнөөдрийн тооч менэг үгээр өндрөлж байна. Мегам наргийн мэдээг өндөтгсөн манай суугийн байнгын гүшүүд бол Алтан Эс, Энхчимэг Нагмед, Эцэг баатарл өндөг, ТЖТНТ дожийн сүрэн тасчамц. Таахнд үзэстийн яваас баярлалаа. Таахны байнгын тойртын дэмжлэгээр манай өдөр тутмын мэдээ Монгол төвн төршөрг юм аа. Ахаа Ландосн тоохины баярлаа дараагийн мэдээгээр тахин олдсохрол төрвэй